Байна уу? За. Найз нэг хүнтэй танилцаадаа. За, ямар юм? Урд нь баах ихнэр солиж байсан юм байна. Тэр нь жоох өвгөн маа. Хүүшээ ямар балаа юм бэ? Тэгээд харин найз нь чамаас зөвлөгөө авах гэдэй. Юу хийдгийг? Одоогоор ажилгүй байгаа юм шүү гээлээ. Сонголт үзээд байгаа л гэсэн. Найз минь наа чи нэг л ээлгүй сонсогдоод дээ шүү. Харин тийм ээ. Али фейсийн нүдэ харья. Хүүх, уул нэг дагуу би хаатай юм биш үү те? Гэхдээ нэг л их сонио. Хаашаа чимтэй? Боловсралтай юм уу? Боловсрал таарах уу? 8 төгссөн гэсэн. Ээдэн найз минь өрх гэрийн тэрүүн гэдэг чинь ноён нуруутай, буйртай, итгэл даах хүн байх хэрэгтэй шүү дээ. Нэрэ тийм шүү те. Бол. Айгуул на цаохор дэлдэн юм чинь бүтгүү. Сонголын дараа эдсэн уснасаа болоод цаохор дэлдэн өмрүүл юм.